сургуулиудыг хотоос гаргаж төвлөрлөгийг сааруулах хүрээнд эхний 3 аймагт их сургуулийн цогцлбарын төлөвлөлт хийж эхлээд байна. Ихтэй сургуулиудыг хотоос гаргах цогцлбарын хэлбэрээр хөгжүүлэх зорилтыг олон жил өмнө дэвшүүлсэн ч өнөөдрийн хүртэл бодит ажил болоогүй байсан юм. Засгийн газрын тогтоолд зааснаар Орхон аймаг дахь шинжилх ухаан технологийн их сургуулийн харьяа Эрдэнэтэй сургуулийг уулуурхай технологийн чиглэлээр төрөлжүүлэн хөгжүүлэхээр болжээ. Харин Дархуул аймагт хөдөө аж ахуй их сургуулийн харьяа ургамал газар тариалангийн хүрээлэнгийн агроэколог бизнесийн сургуулийг хөдөө аж ахуй газар тариалангийн чиглэлээр төрөлжүүлэх юм байна. За манай хөдөө аж ахуй сургуулийн бүтц бол ингээд бүрэлдэхүүн сургууль эрдэм шинжилгээний хүрээлэн хоёр зэрэгцэж явдаг. Мал эмнэлгийн сургууль, мал эмнэлгийн хүрээлэн, мал аж ахуй эрдэм шинжилгээний хүрээлэн мал аж ахуй технологийн сургууль, агроэкологийн сургууль, агробизнесийн сургууль гэдэг энэ хоёр бүрэлдэхүүн сургуультай манай ургамал газар тариалангийн хүрээлэн, ургамал хамгааллын хүрээлэн гэдэг ингээд зэрэгцээд явдаг энэ бүтц нь бол судалгааны ажлыг арай илүү төвхөнтэй хийх юм боломжийг бүрдүүлдэг. Ойрын үед их сургуулийн эрдмийн зөвлөлөөр хэлцээд эдний сургууль дээр тэр 3 хөтөлбөрийг бие дааж одоо өөрийн гэсэн одоо юу гэдгийг хувилбар хөтөлбөрөөр сургуульт энэ ирэх хичээлийн жилээс бол сургуульт эрхлэх тэр нөхцөлийг бол бүрдүүлж өгөхөөр бид дэмжиж ажиллаж байгаа. Орхон аймагт шинжилх ухаан технологийн их сургууль болон Монгол Улсын их сургуулийн салбар сургуулиуд бий. Өнөөдөр эдгээр сургуульд 1000 орчим оюутан суралцж байна. Шин төлөвлөлтийн хүрээнд энэ суралцах оюутны тоог 2025 он гэхэд 50,000-д хүрэхээр тооцоолжээ. Харин Дархуул аймаг дахь ангаахын шинжилх ухааны үндэсний их сургууль, шинжилх ухаан технологийн их сургууль болон хөдөө аж ахуйн их сургуулийн харьяа сургуульд одоогоор 2200 орчим оюутан суралцдаг. 2025 он гэхэд оюутны тоог 100,000-д хүрэхээр зорж байна. Гол нь энэ хөдөө орон нутгад байгаа төрийн өмчт ихтэй сургуулиуд, за ингээд коллежууд, мэрэгжлийн ахлах сургуулиуд хоорондоо одоо мэдээж хамтын ажиллагааны их зөв завгар хэлбэрүүдийг хийх ёстой. А энэ дээр яаж яам одоо бодлогоор дэмжих юм бэ? Багш нарын асуудлууд, багш нарын хөгжлийн асуудлууд, сургалтуудын асуудлууд, багш нарын цалин урамшуулал, нийгмийн баталгаа яг энэ хөдөө орон нутгад ажиллаж байгаа энэ багш нарыгаа яаж одоо энэ ажиллах орчноос нь ахуулаад тэр нийгмийн баталгааг одоо Улаанбаатар хотод байгаа багш нараас илүү их юм сонирхол татсан юм нөхцөлүүдээр хангалттай байна л гэсэн юм бодлого барьж байгаа шүү дээ. Их сургуулиудыг хотоос гаргах ажлын хүрээнд дархандгуч Эрдэнэтэд 50 га газарт их сургуулийн цогцлбар барихаар тооцоолж байна. Энэ цогцлбар сургуулийн дотор байр, инновацийн төв, номын сан болон сургуулийн имлэг байрлах юм байна. Нийслэлчүүдийн